Сайн байцгаана уу? Өнөөдөр би яагаад бид мөрөөдлөө зорилгоо ажлаа хойшлуулдаг вэ? Энэ талаар ярилцъя. Хэрвээ та ямар нэгэн байдлаар өөрийнхөө зорилгоо хойшлуулдаг хийх гэсэн зүйлээ маргааш дараа нь хийе. Аль эсвэл огт өөр хэрэггүй зүйл хийж цагаа өнгөрөөдөг бол та анхааралтай сонсоорой. Өөрийнхөө жижиг томч зорилго мөрөөдлөө хүслээ хойшлуулдаг маргааш одоо бишээ дараа нь хийе гэж цаг хугацаагаа өнгөрөөдөг хандлагыг та өөрийгөө саботажлаж байна гэсэн үг. Саботаж гэж яг юу юм бэ гэхээр өөрийгөө саботажлах нь өөрийнхөө зорилгоо хойшлуулах, хүн өөрөө түүнийг хэрэгжүүлэхгүй хаалт хийдэг гэсэн үг. Голдуу энэ санаандгүй, ухамсаргүйгээр болдог. Үүнийг procrastinate гэж бас нэрлэдэг. Procrastinator гэдэг нь зорилго нь яг юу юм бэ гэвэл өөртөө эргэлзээ төрүүлж бүр үүнийг хийх ёстой юу гэж эргэлзэж эхлэхдээ бид бүх хувийн төлөвлөгөөгөө сүйтгэх талд ордог. Бид одоогийн өөрийнхөө чухал байгаа өөрийгөө харах үнэлэмжээ алдахгүй хэвийн түвшинд барихын тулд өөртөө хэрэгтэй байгаа зүгтах зайлсхийг хойшлуулахад хүрдэг. Ийм үед өөрийнхөө үн цэнээ ямар ч аргаар өндөр түвшинд хадгалж үлдэхийн тулд зорилгынхаа, хүслийнхаа, мөрөөдлийнхаа эсрэг үйлдэлийг хийдэг. Хэн сайн харагдах нь чухал вэ? Хинээнүүд нь таагүй харагдахаас айж байгаа вэ? Энд 2-3 нэр хэсэгчээрээ. За жишээ нь дээд сургуулиуд төгссөн 10 жилдээ онд сурдаг байсан хүний жишээн дээр хэлээ л да. Тэр нь болохоор онд сурдаг болохоор өөрийнхөө үнэлэмж нь маш өндөр байсан байдаг. Өөрийгөө хөдлөх үнэлэмж. Тэгээд дээд сургууль төгссөн. Тэгээ яг ажилд орох гэсэн чи өөрийнхөө мэрэгчлэр нь ажил олдохгүй. Тэгээд гэр бүлээ тэжээхийн тулд ялчгүй нэг ажил хийх болоод тогоочор өндөр зэрэглэлийн тогоочролыг сурч мэдлэг хөрвүүлүүлээд дадлага чадвартай болчоод ажиллахтаа өөртөө ингээд саад бэрхшээл учирсан байна л та. Яг юу болоод байгааг мэдэхгүй. Тэгээд над дээр дасгалжуулалтаа ирэх явцад бид юу болж байгааг харсан бэ гэхээр тухайн маань энэ ажлаа хийхээ хүсэхгүй байсан. Яг л хэн нэгэн хүн намайг харчих вэ? Нөгөө нэг онд сурлагтан маань энд ингээд тоогооч хийгээд явж шүү гэж мэдчихвээ. Тэгэхээр өөрийнхөө үнэлгээ нь маш доор орчин. Тэгэхээр би энэ ажлаа одоо болмоор байна. Би арай өөрийн хувийн юм аймаар байна. Илүү хувьсаа ажилтан болмоор байна. Би мэрэгчлэр ажилламаар байна гэдэг ийм хүсэлтэй болсон. Тэгээд энэ ажлаа ингээд яадаг болцсон. Саботажлал бүр хийх дург болцсон. За бас нэг өөр нэг жишээ хэлэх юм бол мэрэгчлэлтэн байж байгаа тий одоо дадлага чадвартай мэдлэгтэй болчоод тэгээ яг карьераа өссөөд тий өндөр албан тушаалд очно гэсэн чинь гинт айгаад манай хүн яасан бэ гэхээр за би тэнд одоо гарчвал дарга болчвол тий би ямар нэгэн алдаа хийчихвээ. Хэн нэгэн хүн миний чадваргүйг мэдчихвээ. За би ямар нэгэн байдлаар буруу шийдвэр гаргачихвээ гэж өөртөө эргэлзэж тэгээд энэ дарга болохын хүслээс татгалзахтай ч хүргэж болно. Эсвэл очисон ч гэсэн түүнээс тэндээ очиод нэх яг ингээд итгэх зорилготой ихгүй байнга хойшоо харсан ийм хандлага бий болж магадгүй. Энэ юутай холбоотой вэ гэхээр энэ хүмүүс
энэ хүмүүсийн дор бичсэн тэ хүмүүсийн таны талаарх бодол, таны хөгжлийг, таны хөгжилд тийм чухал гэж юу? Тэр хүмүүсийн бодол нь таны өөрийгөө хөгжүүлэх нь хүсэл мөрөөдөл зорилгоос илүү чухал гэж юу? Энэ тал руу бодох хэрэгтэй л дээ. За мөн нөгөө саботажлах гэдэг юм маань өөрийн гэсэн давуу талтай байдаг. Ямар нэгэн байдлаар та өөрийгөө эсэргүүцээд байна гэдэг маань ямар давуу тал агуулж ийнэ гэхээр энэ төр зүрийн хугацаанд ийм стресстэй байдалд орохгүй байх тийм боломжийг бүрдүүлж өгдөг гэж хэлж болно. Төрөөс ямар нэгэн ажлаас, сургалтаас таагүй ингээд мэдрэмж үүсэхүй. Тиймээс аль болох идэвхтэй бүр тэр ажлаас тэр боломжоос цутаад эхэлдэг тий. Илүү тийм таатай зүйл рүү тэмүүлээд зараа зүгээр суух ч юм уу, арай өөр хүмүүстэй уулзаар ярих, фейсбүүкээр оролдох, телевизээр үзэх. За яг хэрэгтэй зүйлээ хийхгүй байх. Тэ өөртөө хэрэгтэй зүйлээ хийхгүй, хэрэггүй зүйлээ хийгээд эхэлдэг. За дараагийнхаа дасгал нь юу гэхээр таны ямар хоёр үйлдэлээ та өнөөдөр хойшлуулсан бэ? Ямар хоёр үйлдэлийг та хойшлуулсан бэ? Мэдээж энэ төр зүрийн стрессээс салах арга нь та өөртөө ингээл таатай зүйлийг хийгээл цаг өнгөрөөгээл таны ажлаа хойшлуулаад энэ таагүй байдлаас зайлсхийхэд тусалж байгаа боловч та нэг банк хийгээд байх юм бол нөгөө цаг хугацаа өнгөрөөд байдаг. Тэгэхээр энэ маань эргээд таныг өссөн ингээд амьдралаар амьдрахад задулж байна гэдэг санааг төвшүүлээд дараагийнхаа видеогоор илүү их гүнзгийрүүлж энэ сэдвийг авч үзье. Та нар өөрсдийнхөө бодлоо, комментаар аль нэгэн байдлаар бичиж илгээж байгаарай. Анхаарал хандуулж сонссон та бүхэндээ баярлалаа.